За сайн байцгаана үзэгчдээ. Бид өнөөдрийн онц зочинтойгоо ярилцахад бэлэн болсон байна. За энэ удаад бид усгийн удирдах газрын үйл ажиллагааны хяналтын хэлтсийн дарга мөнх суултаа ярилцахад бэлэн болсон байна. Танд өдрийн мэндийг. За та бүхэнд өдрийн мэндийг. За хоёулаа хамгийн чухал зүйлээс их яриад эхлэе гэж бодож байна. Ягаад гэвэл хүмүүс сая сар дахлын улмаас 2 жилийн хугацаанд ер нь засгийн газраас одоо энэ тог усны мөнгийг бол хөнгөлж ийсэн. За тэгвэл одоо 2022 оны 1-р сараас хавуулаад ирээд маш их гомдол дагуулж байгаа зүйл бол одоо бас энэ төлбөр тооцоо нэмэгдсэн байна гэдэг. Сөөхийн төлбөр нэмэгдчихлээ. Усны төлбөр, тогны мөнгө нэмэгдчихлээ гэдэг асуудал яригдж байна. Үүнхээр 2022 оны одоо энэ оны 1-р сараас хавуулаад усны үн ямар байжгаад хэдэн төгрөгөөр нэмэгдсэн бэ? Үн тарифын хувьд хоёул яриа хэлж байна. За яриагаа эхлэх үн ерөнхийдөө байгууллагынхаа бас нэг тавч байгууллагынхаа талаар тавч ярилцъя гэж бодож байна. За манай байгууллага Улаанбаатарын хүн амыг 10 их усүрээр усрээс одоо усан хангамжаар үндний усанд одоо стандарт тохирсон усаар хангаж хэрэглэнээс гарсан бохир усыг татан зайлуулах ийм үүрэгтэйгээр ажилтг нийт 1816 ажилтнтай ийм байгууллага байгаа. 24 цагийн тасралтгүй ажиллагаатай. За 2022 оны 2 сар 1 сарын 1-ээс эхлээд гэр хорооллын үн тариф маань бол үн тариф буюу одоо бид нар ингээд ард иргэдчсэн ингээд усны үн гэж яриад байдаг тийм. Ер нь бол энэ маань усны үн бишээ. Ус бол байгалийн баялаг. Бид бол усыг их усүрээс эцсийн хэрэглэгч хүртэл одоо таны карантинаас гоожох тийм усыг одоо бэлэн болох юм үйлчилгээг үзүүлж байгаа үйлчилгээний хөлс юм аа. Тэгэхээр бас ард иргэд маань бас энэ дээр усны үйлчилгээний үн тариф аа гэж бас ярьж хэвчээ. Усны үн биш тийм ээ. Усны үн биш. Усны үйлчилгээний үн тариф аа гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Ингээд бас бид нар ярьж хэвших хэрэгтэй байгаа. За гэр хорооллын усны үйлчилгээний үн тариф 1 төгрөг байжгаад 1 литр ус 1 төгрөг байгаад байжгаад сая 1 сарын 1-ээс 2 төгрөг болж нэмэгдсэн байна. 1 төгрөгөөр л нэмэгдсэн байна. Тийм. Ер нь бол 1 төгрөгөөр. Аа за орон сууцны хүн амын одоо боيو орон сууцны айл өрхийн усны үн бол 1 литр ус бол 71 мөнгө байсан. За тэгээд 1 сарын 1-ээс бол 1 төгрөг 7 мөнгө болж ингэж нэмэгдсэн. Ер нь бол одоо ус бол тэгж одоо иргэдийн ингээд яриад байгаа шиг бүр хэдэн мянган төгрөг өрчөөд юм те ингээд нэмэгдсэн зүйл бол байхгүй. Аа гэхдээ бид нар бол одоо манай байгууллагын хувьд бол усны үйлчлэгийн үн тарифыг бол баталдаг байгууллага бол биш. Аа манай байгууллагч нь бол батлагдсан үн тарифыг мөрддөг ийм одоо байгууллага маа үн тарифыг бол хоц хөрний ус хангамж ариутгах татварын ашиглалт үйлчлэгийг зохицуулах зөвлөл гэж байдаг. За тэндээс бол усны үйлчлэгийн үн тарифыг бол баталж өгдөг байна. За сүүлийн бас одоо интернет орчинд гараад байгаа мэдээлэл бол үндний устай холбоотой мэдээлэл гадархи ус ер нь одоо 2030-40 онд манайх үндний усны хомсолт орох гэж байна гэл ингээл шуугаал усаа харьлыг гэл ингээл үрэлэл гаргал зарим хүмүүс явж байна. Үнэхээр бид одоо 20-30-40 жилийн дараа одоо усны хомсолт орох юм гэж байл үзчихэд байгаа юм. За манай улсын хувьд бол гүний усаа хэрэглэдэг дэлхийд цөөхөн орны таванд ордог. А гэхдээ за 30 он гэхэд бол шууд усгүй болчихно гэж бас ойлгож болохгүй. За Улаанбаатар хотын 10 их усүрийн одоо батлагдсан нөөц байдаг. За тэрнийхээ бол бид нар бол хоногтой бол нэг 56-аас 58% нь бол ашиглаад явдаг байгаа. Энийг бол 100% бол ашиглахгүй байх гэсэн үг шүү дээ. Тэгээд усныхаа одоо зөв зохистой хэрэглээд хөвшүүлээд ингээд явах юм бол бид бас усаа одоо хойч ирээд үедээ бол ус гүний усаа бол үлдээх боломж нь бол бүрэн байгаа. За мөн усны сав газар усны их үүсрийнхаа экосистем те одоо энэний тэнцвэртэй байдлыг хангаж мод тарих те ус маань өөрө газрын доороо бас ингэж нөхөгдөж идэг учраас энэ бол шууд бол бас усгүй болчихно гэж бас иргэдэд ингэж буруу ойлголт өгнөс буруу байх гэж бодож байна. Тийм. Тэгэхээр энэ дээр бол иргэд маань аль болох усанда одоо зөв зохистой хэрэглэх зөв хэрэглээнд дадал болох тий. Үргүү усыг одоо юу үргүүгээр одоо зарахгүй байх. За усаа эргүүлж ашиглах технологиг үйл ажиллагаанд нэвтрүүлэгч гэдэг юм. Энэ чиглэлээр усаа одоо хамгаа одоо хадгалж үлдэх боломж нь бол байгаа тий. Одоо
Ундны усны гүний усны энэ чанар хөртэмжний асуудал хоёулаа бас ярих зүйтэй болоо гэж бодож байна. Одоо ялангуяа энэ сүүл баригдаж байгаа орон сууцны барилгууд дээр иргэдээс маш их гомдол ирдэг нөхөө зэвтэй ус гараад байна л гэдэг. За усны хар ус гардаг ч үгүй тийм шороотой байна гэдэг л тэр үнэхээр одоо жишээ үргэлтэн дээрээ тгийж байдаг юм уу? Гүний уснаас тгийж ус гарч ирээд байна уу? Эсвэл тэр тухайн байгууллагын маань одоо тийм ээ одоо шугам хоолойтой холбоотой байна уу гэд энэ талаар бас та мэдээлэл өгч. За. За манай байгууллага бол дотооддоо бол усны лабораторитой. За энэ маань бол үндэсний итгэмжлэл авсан юм бас Монгол улсад бол нэлээд дээгүүр ордог ийм лабораторитой. За лаборатори дээрээ бид нар бол оны ихэнд бол Нийслэлийн мэрэгжлийн ялтын газартай хамтраад их ус өрөөс эцсийн одоо хэрэглэгч буюу ус дулаан дамжуулах төв хүртэл цэвүүдээсээ бол одоо сорьц авч шинжилгээ хяналтаа тавих юм төлгөөгөө гаргаад хамтарсан юм төлгөө гаргацдаг хоёр байгууллага. За тэгээд ер нь цэвэр усны 1030 цэгт бол өдөр тутамдаа хяналтаа тавьж сорьц шинжилгээгээ авч үндэсний усны стандарт 0900 2000 18-ыг бол хангаж агаад бол хяналтаа тавьж өрнө бол тогтмол явдаг. За энэ дээр бол эцсийн хэрэглэгч буюу ус дулаан дамжуулах төвөөс цааших буюу одоо сүүлийн үеийн шинээр баригдаж байгаа орон сууцны шугам хоолойн чанаргүй байдал ч гэдэг юм уу тий. Одоо норм стандарт өрөнд одоо тэнцэхгүй хоолой шугамар одоо барилгын дотор системийг угсарснаас ерөөхдөө энэ иргэдээс ирээд байгаа юм. Усны чанартай холбоотой асуудлууд бол гардаг. Тэрнээс биш одоо яг их ус өрөөс эцсийн хэрэглэгч буюу ус дулаан дамжуулах төв хүртэл одоо дамжуулах түгээх шугам за манай насос станц усан сангуудаас ингээд авагдаж байгаа дээжнүүд тий хяналт тавьж байгаа юу цэгүүд дээрх одоо шинжилгээний дүн бол Монгол улсын үндний усны стандарт 0900 2018-ыг бол бүрэн хангадаг. Бага энэ дээр бол одоо бас ард иргэд усны чанар муу байна гэж ингэж ярихгүйгээр эргэлцэхгүй байхад бол бүрэн зөв ойлголттой байх ёстой гэдэг дээр бас хэлмээр байна. За тэгвэл бол одоо ундны усны чанар бол ерөөсөн мууц юм байна байхгүй. Тэнд дөрөв хяналт шалгалт хийж байгаа. За гагцгүй одоо танаа байшингийн тэг барилгын барьсан тухайн компани одоо зоотлын нацаасч байдаг юм уу? За тэгээд тэр төрний шугам хоолойтой холбоотой тэр зэвний асуудал шороо гараад байгаа асуудал чинь тэр байдлагтай холбоотой юм байна шүү дээ тийм ээ. Энийг бас үзэгчд манаас бас ойлгож авах зүйтэй болов уу гэж бодож байна. За тэгээ усны аюулгүй байдлаа холбоотой мэдээлэл байл өгөх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Усны аюулгүй байдал гэхээр одоо үзэгчд бас зарим нь бас ойлгохгүй. Үнэхээр аюулгүй байдал гэхээр нөгөө нэг гүний усан дээр одоо хөрсөн дээр хөрсний бохирдлоос болоод ус бохирдох ч байт юм уу? Одоо усанд мань аюулгүй байдал үүсэх тийм нөхцлүүд үүсэж байгаа. За тэгээ нөгөө нэг газар дээр нь барилга барьцдаг тийм ээ энэ нөхцөл байдлыг ярих гэдэг нь гэж би ойлгоход байна л да. За мэдээж өрнөл тийм. За их үндний усны их үүсвэрүүдийн үүсвэрт бол одоо хориглолт хязгаарлалт юм ус гэж бас байдаг. За энд бол бас 14,000 гаруй одоо иргэн аж ахуйн нэгжэд бол газар олголт хийгдсэн юм одоо бис Улаанбаатар хотын хэмжээнд байгаа. Улаанбаатарт хэмжээнд байгаа. За энэ нь бол бас одоо нөгөө усны аюулгүй байдлыг нөлөөлөх бас тий бидний одоо манай байгууллагч юм бол нөгөө ашиглагч одоо ашиглалтыг хариуцдаг байгууллага учраас энд бас нэлээ одоо нөгөө хүндрэлтэй байдаг шууд олгогдсон газрыг бид нар одоо холбогдох газруудад нь шийдвэрийн гаргуулахаар одоо хүсэлтээ илгээдэг боловч тэр нөгөө шийдвэрлэгдэх байдал нь бас нэг тийм хангалттай биш байдаг. Бидний хувьд болохоор шууд нөгөө нэг та юу ихцүү орчин байхгүй те одоо энэнд тийм хүсэлтэй л одоо энийг одоо төршлийг арилгуулж байгаа ч гэдэг хүсэлтэй л өгдөг юм байгаа. За ер нь байгуулгын хувьд бол усны аюулгүй байдлын төлөвлөгөөг олж ил болгон гаргаж хэрэгжүүлж ажилладаг байгаа. За энэнийхээ өрөөнд ер нь бол гэр хорооллын иргэдч бай төвлөрсөн шугам сүлжээндч нээс холбогдсон одоо орон сууцны хэрэглэгчч бай эднэрт бол одоо усны аюулгүй байдлыг алдагдахаас өөрснөө сэргийлэх улам одоо үйлчлэгийг сайжруулах тий. За хяналтын тогтолцоог одоо сайн одоо сайжруулах чиглэлээр тухай бүр тантай ажлыг ингээд төлөвлөд хэрэгжүүлээд явагдах. За гэр хорооллын ус түгээх байрнууд тий үед гэхэд одоо усан сангийн угаалгыг халдваргуулалтыг бол тогтмол хийж одоо тогтмол одоо сорь шинжилгээ авч
тухайн одоо хэрэглэгчд бол үндний усны стандарт хангасан усаар танд бид үйлчлэгээ үзүүлж байна гэдэг бол тухайн ус түгээх байр болгон дээр бас мэдээлж ажилтдаг юм байгаа. Одоо түрүүн нөгөө хүсэл төгсөн гэж ярьж байна. Одоо тэдэн байгууллага ингээд одоо тэр чинь бол мэдээж болохгүй газар дээр нь орон сууц ч юм уу барилга байгууламж барьдсан байна гэж ойлгоод байна шүү дээ, тийм ээ. Ер нь бол газар олголт өгөгдсөн. А барилга байгууламж бариагүй хашаа хатгацсан ч айлууд ер нь бас байна. Одоо хүсэл төгөөд тэр шийдэгдсэн тед гэсэн тоо байна уу? За яг нөгөө зарим одоо иргэдэн болохоор газар олголт өгөөгүй тий газрын албанаас ч юм уу газар олголт нь өгдөөгүй байхад очоо хашаа барих зөрчлүүд тэд нар бол гаргадаг байхгүй. Аа тэрэн дээр нь бол бид нар бол одоо холбогдох мэрэгжлийн ялтын газар газар зохион байгуулалтын аалаа бид нар руу хандж чаад бол тухайн үеийн зөрчлийн арилгуулаа зогсоох юм хашаагийн буулгуулах юм ажиллагаануудыг бол хийдэг. Аа за яг өнөөдрийн байдлаар бол газар олголтыг цуцалцсан одоо юу бол байхгүй байхгүй юм тий. Аюулгүй байдал гэхээр иргэдээс шалтгаалах одоо юу байж болох вэ? За иргэдээс бол одоо гэр хорооллын иргэд гэхэд бол бидний одоо нөгөө түгээгээд яг үндний усны стандартад хангагдсан усыг иргэд авахта яг зориулалтын үндний усны савнд те өөрсдөө усаа хадгалах хүлээ авах ийм одоо хүнсний зориултын савнд авах. Тэгэхгүйгээр би одоогийн ингээд нөхцөл байдлыг харахад та бүхэн ч бас мэдчихэж байгаа юм. Ерөнхийдөө нэг юм шар каниструудад тий зориултын бас ийм савар одоо ард иргэд манаас усаа аваад байгаа ийм нөхцөл. Энэ маань бол бас айл одоо ингээд бид нэр өчнөө зардал гаргаад тий одоо манай гэр хорооллын салбар маань бол нэлээ манай байгууллагын гол алдагдaltaй одоо хэсэг байгаа. Аа тэгээд энэ их зардлыг гаргаад ард иргэдэд үндний стандартад тохирсон усаар хангаж байхад одоо нөгөөдхийн одоо тийм нэг шаардлага анхгүй усны савар аваад усны чанараа алдагдуулах тий энээсээ болоод одоо бас гомдол маргаан гарах ийм нөхцлүүд бол бас нэлээдгүй гарч илээ гэдэг л даа. Тэгээд тухай бүр энэ одоо бас нэг шинжилгээ сорцоор нь баталгаажуулаад тухайн хүмүүстээ хариуг нь бол хургуулдаг байгаа маань. Тэгэхээр иргэд бол ер нь үндний усныхаа сав тий савд бас айгүй чухал ач холбогдол өгөх хэрэгтэй. Ийм одоо хүн харахад нэг энгийн тий зүгээр л одоо бид нар нөгөө аваад хөвсцэн юм шиг боловч энэ маань ингээд нөгөө усны чанар усаар дамжиж хүний эрүүл мэндтэй холбоотой асуудал тий өвчлөл гэдэг юм чинь байх учраас энэ дэр бол бас их чухал анхаарч авах хэрэгтэй гэж зөвлөмөр өгнө тий. Тас ярэнд дурдлал та гэр оролтын хэсгээр манай алдагдaltaй хэсэг байдгаад энийг тодруулахад Энэ манай байгууллагын баг 90 орчим алтагдлын одоо 90 орчим хувийг бол манай гэр хорооллын салбар үе одоо нийт одоо ус түгээх байраар үйлчлэгээ үзүүлж байгаа энэ хэсэг маань эзэлдэг байгаа. За энэ дээр одоо 1 литр усыг одоо гэр хорооллын хэрэглэгчдэд хүргэхэд бид нар бол 16 төгрөгийн зардал гаргаад за тэгээ 2 төгрөгөөр борлуулж байгаа хэвгүй. Тэгэхээр ингээ 14 төгрөгийн алдагдлыг бас нуруунд дээрээ үүрч явдаг. Аа тэгтээ манай байгууллагын хувьд бол ямар нэгэн төрөөс ч юм уу нийслэлээс татаас авч ингээд явдгүй зөвхөн өөрөө өөрсдөө ингээд санхуужуулж ингээд явдаг юм байгууллага байгаад байгаа. 16 төрөг гэхэр чим бас одоо ер нь бол дэлхийн стандарт гэж байдаг юм. Одоо танай байгууллагын хувьд бол төрөөс татаас авдгүй гэхэр санхуужилтаа яаж ханаас босоод гэсэн үг. Манайх бол өөрсдийнхөө одоо үйл ажиллагааны орлогоос гороо өөрсдөө санхуужуулж авдаг аж ахуйн тооцоо үйл төрн газар нийслэлийн өмчт тий. Тэгэхээр одоо тэр алдагдлыг бид нөхөхийн тулд одоо усны үн хідэн төрөг байж ийж яг одоо балансаа за ашигаа хийдгүү ма гэхэд баланс барих юм боломжтой байдаг. За гэр хорооллын үйлчлэгээний усны үн тариф үйлчлэгээний үнийг бол нэг 5 төгрөг болгож ийж литр ус юм. Одоо бол 1 литр ус бол байгаа шүү дээ. 2 төгрөг. Тийм 5 төгрөг болгож ийж бид бол ашигчгүй алдагдлчгүй ерөөхдөө балансаа барих боломжтой гэсэн юм судалгаа бол байгаа. Аа гэр хорооллын нөхцөл байдал тэр чи ерөөхдөө бол нөгөө нэг түгээх газруудад ус хөргөж байгаа тэр зардал, машин тэрэг, за бензин тэгэл жолооч тэр зардал тэр нь ихэнх зардал үүдт гэж ойлгож болох уу? Ер нь би бас тэр нэг ярианыхаа ихэнд бас хэлсэн те манай байгууллага 1800 одоо 16 ажилтнтай. За энэний одоо бараг 840 орчим нь бол ус түгээгч нар буюу гэр хорооллын ус түгээх байранд одоо усыг одоо иргэдэд түгээж байгаа юм ажилчид байдаг. За тэгэхээр нийт одоо ихэнх зардлын болсон хүчний зардал бас эзэлдэг.
За бид байгууллагынхаа бас нөгөө зардлыг бууруулах тий алдагдлаа бууруулах үүднээс үйл ажиллагаанд автоматжуулах за бас манай үндсэн бас зардлын нэгт бол цахилгааны зардал ордог. За энэ цахилгааны зарлаач гэсэн бид хэмнэх үүднээс бол үйл ажиллагаанд одоо цахилгаа эрчим хүч хэмнэх том төхөөрөмжүүдийн үйлдвэрлэлийн үйл ажиллагаанд хэмнээд одоо жилдээ нэг 2.6 сая киловатт эрчим хүчийг хэмнэдэг болчоод байна л да. За тэгээд мөн одоо алсын удирдлага буюу хүний оролцоогүйгээр үйл ажиллагаа явуулдаг ийм үйлдвэрлэлийн үйл ажиллагаануудыг нэвтрүүлсэн. Тэгээд энэ хэмжээгээр бас оронтой зохицуулалтаа одоо ингэ тийх болс өвчнийхээ зохицуултыг хийгээд байгаа боловч ерөнхийдөө нөгөө гэр хорооллол дээр одоо юу гэдэг нь дүүрэг одоо орон нутгийн хөгжлийн сангаас ч үйдэх юм уу за иргэдийн хурлын төлөөлөгчнөөс ч үйдэх юм уу улсын хурлалт одоо нэр дэвшигчнөөс ч үйдэх юм уу тийм энэ гэр хорооллын одоо ус түгээх байрнуудыг одоо жилд одоо 15-аас 20 ус түгээх байр одоо ашиглалтанд орж ийн л тоо ер нь манайтай одоо ингэж харилцсан гэж уялдаа холбоо ингэ төлөвлөгөө нартай маань тусахгүйгээр одоо иргэд юу гэдгийг нэг ер нь бол нэг иргэд 500 м дотроо нэг ус түгээх байрнаас радиусараа 500 м-т бол усаа авах ийм норм байдаг. А гэтэл одоо нэг 200 м-ийн цаанаага хутгийг жоохон хол байна гэд хэлчих юм бол нөгөө иргэд сонгуульд одоо гарч байгаа хүмүүс ч гэдэг юм уу тий төлөөлөгч нар нь иргэдтэй одоо бас хүсэлтийн одоо санал хүсэлтийн одоо биелүүлэх үүднээс ус түгээх байр бариад өгчдөг. За тэгээ ус маань одоо одоо хүний эрүүл мэнд амь настай холбоотой ийм учир одоо зүйл учраас ашиглалтыг бол мэрэгжлийн байгууллага зайлшгүй хариуцж явах үүднээс манаар одоо ашиглалтыг өгчдөг. За тэгээд энэ нь тэгэхээр одоо бид нар гиснээ ингээд нөө үйлдвэрлэлийн үйл ажиллагаандаа автоматжуулах үйл ажиллагааг явуулаад нэвтрүүлээд ингээд ахис дэвшил гараад байгаа боловч жилдээ ингээд нөө ус түгээх байр нь ингээд одоо нөгөө манай байгууллагаас хамаарахгүйгээр ингээд нэмэгдээд байгаа учраас энэ нөгөө нэг зардал маань ингээд буурах нөхцөл нь үүсэхгүй байр ийм нөхцөл байна. Тэгэхээр энэ ерөөсөө уялдаа холбоо байхгүй байна л гэж харж болохоор байна шүү дээ. Одоо жишээ нь сонгууль болохоор нэг улсын хурлын гишүүд байдаг юм уу эсвэл нийслэл нэр дэвшил хоёрын төлөөч хурлын гишүүд одоо нөгөө нэг сонгогчдоо хүсэлтийг биелүүлж ийн гэд гэрт нь ойрхон болж ингээд устгах бай бариад өчн гэж ойлгож байна тийм үү. Тэнгүү тэндээс одоо тэн чинь та хэдийн манай ажил бүр нэмэр болох биш. Тэгээд орчихно биз дээ. Одоо та хэд дээр дөрөвдөөр нуруу хамаг юм нь үргэддэг байх нь шүү дээ. Аа. Тийм тэгээд энэ жилээс бол бид нар нийслэлийн засаг дарганы тамаа газар нийслэлийн захирчийн ажлын албатай бол хамтраад ер нь бол энэ дүүргүүдэд шинээр барих одоо тийм дүүрэг нийслэл ус нийслэлийн хөрөнгөөр баригдах нь ус түгээх байруудыг бол манайтай харилцсан юм төлөвлөлттэй уялдаатай явхаар бол ингээд бас А энэ жилээс төлөвлөсөн ингээд явж байгаа төлөвлөлтөндөө бол тэгэхээр энэ асуудлаас хэрэгцээ болох юм. Аа тэгээ мөн бас бид мянган сурлын сантай одоо хамтарч ажиллаж байгаа. За мянган сурлын сангаас бол манай 180 одоо өнөөдрийн байдлаар бол яг уус юу гэр хорооллын төвлөрсөн шугам сүлжээнд холбогдсон 151 уус түгээх байр бол юутай. Ухаалаг төхөөрөмжтэй буюу иргэдэд 24 цагийн үйлчлэгээ үзүүлж байгаа. За нимэд энэ жил одоо бид нар 180 ус түгээх байрыг бас 24 цаг үйлчлэгээтэй болохоор ингэж ажиллаж байна. За ойлгийнх нь ярилцах цаг ерөөхдөө өндөр чинь хоёул товчхон мэдээлэл өгье. Сая дэлхийн усны өдөр 3 сарын 22-нд тохиосон. За энэ дээр одоо танай байгууллагаас энэ жил юу н ямар өрөөтэй жил болгонд өөр өөр өрөөтэй тэмдэглэл өнгөрүүлдэг. Гэхдээ тэмдэглэл өнгөрүүлэхдээ шахал биш. Тэр ажлыг хийж хэрэгжүүлэх юу ажил бүлттэй гэдгийг бас үзэгчд ирээдүйд ойлгуулдаг шүү дээ. Энэ талаар та товчхон ярилц. За энэ жил бол ер нь жил болгон 3 сарын 22-ныг бол дэлхийн усны өдөр гэж тэмдэглэдэг. За энэ жилийн өрөөнд бол газрын доорх ус гэдэг сэдвийн доор тэмдэглэл өнгөрүүлсэн байна. За манай байгууллагын хувьд бол зөвхөн 3 сарын 22-ныг бол тэмдэглээд өнгөрөөдгөө 22-наас 6 сарын 22-н буюу одоо 3 сарын ийм энийг бол жил болгон зохион байгуулж ажилладаг. За энэнийхээ өрөөнд бол олон нийт рүү хандсан. За усны зөв зохистой хэрэглээний талаар за бага насны хүүхдүүдэд бас тий усыг одоо зөв зохистой хэрэглэх. За мөн одоо ариун цэврийн байгууламж буюу цэвэрлэх байгууламжид ирж байгаа хүндрэлийг бууруулах үүднээс олон нийтэд нэлээ мэдээлэл хүргэх чиглэлийг бол энэ жил бол барьж ажиллаж байгаа тий. За ойлголоо. Их баярлалаа мэдээлэл өгсөн танд. За баярлалаа. Зөвлөгчтэй өнөөдрийнхөө онцлогч нар бид усны өдрөд газрын үйл ажиллагааны хяналтын хэлтсийн дараах мөнгө зултай ярилцлаа. За усны өмнө тариф, за усны одоо чанар хүртээмжийн талаар бид үзэгчтэй бас тодорхой мэдээлэл өгч чадсан болов уу гэж бодож байна. Баярлалаа.